Үүдээ тарж байна. Тэрээ сайхан үүдээ бага насаа дуусаад залуугийн явдлаа дуусгах байлаа. За тэр. Тэр манайд одоо тэгсэн байгаа байвал манай Чи намайг авч явах. Э. Одоо очоод бас наадахаас чи авна шүү. За тэгээ би сайхан эмхлээд нэг юун дээр авч, телевизэн дээр авчвал тийм ээ. Тийм болсон хэлээр. Өө энэ хараа. Тийм. Сайхан эмхчүүд халаж ирлээ. Чи бас наашаа хуваагдчихсан. Аа. Бас нөгөө нэг хадам хөгшнийг ганцаарангийн хаяг болчоод. Оо тийм. Тэгээ яаж чадахгүй би тэгээ цомхон явж байгаа байхгүй. Зөвхөн нэг охинтойгоо. За. Тэгэхгүй чи бас нэг нь бусдад аялал дээр Манай Хатуулийн ноосны үйлдвэрийн байр байна. За. Дараа нь бичлэгээр болж өгөөрэй. За. Худалдаж авна шүү. За энэ сайхан байна. Аав маань энд явж байна өө үйлдвэрийнхээ хэрэгтэй. Гоё шүү. За сайхан явж байна. Үйлдвэрийн маань үйлдвэр болцоо юм байна. Энэ дотор ноосоо гоогоор энд амьдрал учирдаг байсан. 1970 60 70 80 он 80 онд энд том. За. Энэ үйлдвэр дээр Гөө баяр хүргэе гэж авчих юу баян оосон. За ноосны үйлдвэр маань байсан. Зүүн талаас нь харагдаж байна. Нэр миний хоцорсон шаргуу алхаж байгаа юм даа. Байшин барилгаа тойроод хөөрхий хэдэн хөсөл байгаа. Залуу зандан насандаа явсан. Ажиллаж амьдарч байсан газраа ирцгаасан сэтгэл нь хангалж байна. Бөөн баяртай. Энэ одоо 1938 онд байгуулагдсан ноосны үйлдвэр харагдаад байгаа шүү дээ. Энэ бол одоо уурын дуухны барилга гэж байгаа байна. Энэ чинь нүүрс хүмүүсээр гарлна гэж яах вэ? Ноосны үйлдвэр ерөөсөө л одоо төлөө хөрөөцөн төлөөг бас том том сажаар саж гэж нэрлэдэг том том юугаа модоор гарладаг. Одоо тэр үеийн барьсан мэтлэр энэ чулуу байна харж байгаа биз. Чулуугаар бариад. Ингээ эндээ гал. Энэ байшингууд одоо ийм л ингээ. За тайлбар хийгээ хэн хэн хаана юу бүгд. За би хараад яриад байна. За энэ чинь дагаад яриад байна. За ингэхээр чинь хэдэн хөгжлөөс яхаарал гэсэн яг нэр нь олохоо байж байгаа юм. Дан ядахын ингэж яг ингэ харахад бүгд нэр мэдчихээ нэрийг мартчихад байна. Одоо мартчихлаа. Байшингаар Мэдэхгүй. Байшингаа оруулна. Дараа байшин авчих. Дараа байшин аваад мөнгө тарь. За тэнд байгаа бас энэ бодолтой байсан. Тэгэхээр байгаа 1 2 3 4 5 50 метр юм байна. Энэ бас мундаг янз шүү. Тэр үед кран байхгүй байж болох шүү дээ. Харин одоо дандаа ингээд шат хийж л байж босгосон байх та. Тэгсэн байж магадгүй. Би болохоор газар бүгдийг нь угсраад. Аа за тэгээд Тэгээд урдных нь тав юунуудтай ерөөсөө яг иж бүрээ угсраад 16 болтных нь нүхийг бүр яг ингэж хэвлжээ тааруулж байгаад тэгээд нэг кранаар босгочихсон. Аа. Одоо Яаж босгосон? Байж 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 байж. За одоо сууж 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 сууж. Сууж одоо. За наашаа хараарай. Орж ийнэ орж ийнэ. За орж ийнэ орж ийнэ. Түрээсийн кран 2 цаг гэдэг ингээд. За за. Аа би нэг асуулт. Уршиг авахгүй бол нэг босоод явчих юм. За наад зүйл юм хичээл болоод сайхан суралцаа. Одоо ингэ. За үйлдвэрийн нооцны үйлдвэрийн холдоороо байна. Угаасныхан бас авч байна. Залгахынхан байна. Ерөөсөө энэ солилцсон байна. Эсгийн гутлыг авах гэж байгаа юм байна. За үйлдвэрийн маань эсгийн гутлын цех гэж хийж гутал хийдэг цех байлээ. Тэдний үйл одоогийн байдлаар 9 улсууд нэг зургийг бодоод байна. Бүгдээрээ сайхан маань. Танихаас одоо чум агч маань байна. Төмөр хатлахын чум агч байна. Чанарын. Инээдэрээ. Инээдэрээ инээдэрээ. Наранбаатар маань угаахын хоёр дугаар ээлжийнх нь цугласан байна. Хамтаад явж байна. Тийм ээ. Энэ манай хоёр сайхан байна. Манай хоёр орсон байна. За сайхан байна. Наранбаатар чи уруусан байж манай хоёр орсон байна. За Цэцэнсэмбэ мастерта баруун гараас Баянжаргал байна, Хөвсгөл байна, Оюунцэцэг байна, Хорсорон байна. Наранцэцэг харьцаа. Түүхий эдийн Түүхий эдийн засгийн Түүхий эдийн мастер Цэцэнсэмбэ. Аа тэгээд дараа нь Батцэнгэл. Тэр хэн ч нэрийг мартчихлаа яаш. Мөнхбаатар, Батцэнгэл, мастер Цэцэнсэмбэ, Нярав мастер Хунсалмаа. Доржийн Бат, Буянбат. Буянбат, Бат Эрдэнэ, Цэ Бат Эрдэнэ. За ийм хамт олон. За баярлалаа. Ийм хамт олон ажиллаж байлаа. Баярын өдрөг. Баяраа. За тухайн үеийн ноцны үйлдвэрийн автын хамт олон байна. Механиктайгаа жолооч нар 2 3 жолоочтойгоо ингээд сайхан механик одоо бадарчсан байсан байна. Тэгээ одоо 2 3 жолооч танихаас одоо манай бамбар ах маань ингээд зогсож байна. За. Бүгдээр орно. За боллоо баярлалаа. Манай угаахын бүгдээр орно. Чангаар. Хатганы ноос гарах үйлдвэр Монгол улсын анхны аж үйлдвэрийн нэгэ тэгээд анх 1931 онд суурин тавигдсан, 33 онд ашиглалтанд орсон ийм ууган үйлдвэрийн хамт олон. Тэгээд энэ зогсож байгаа энэ хамт олон бол тус үйлдвэрийн чанарын удирдлагын засгийн хамт олон. За та нарт сайхан ингээ уулзаж байгаад баяр хүргье. Манай хотын ямаа нэгтэй байгаа. За. 77 онд 19 настай энэ үйлдвэрт ирж ажилд орж ирсэн. Тэгээд анхны ажилд орох гэж дарга нар дээр ороход чи яаж ажиллаж чадах юм? Чадах юм уу чи гэж тэгж байж үлээ. Чаднаа чадна гэсээр байгаад орсон. Тэгээд за шөнийн 12 тан орой 10 цагт ирээрэй л гэж байна. Тэгээд хүрч ирсэн чинь тэгэхээр ер нь нооц зөөвөл төмөр тэргэнд оногдсон нэг харин нэг нооц хулгайгаад хөчүүрдгүй. Тэгээд ажиллаж л дээ юм тэгээд. Тэр За ийм сайхан хөгшчүүлдээ чанар шалгаж ажил хийж авлаа. Манай багшууд байна. Ийм хоёр сайхан багштайгаа зураг авахсандаа баяртай байна. Уулзсандаа тийм ээ гол нь. Уулзсандаа бас баяртай байна. Сайхан бай. Насаараа давраалт хийж байсан Цэрэнжүү эгч бас ярилцлага өгнө. Одоо. За би 51 онд орсон. Үйлдвэр тэгээд одоо 28 жил ажилласан би. Тэгээд 16 жилээр лаборант хийсэн, 8 жил 4 жилээ шалгагч хийсэн. Тэгээд төмөр тэрэг энэ шаж буулгахаас эхлээд бүх ажлыг хийсэн би. Нээрээ бүх ажлыг хийсэн. За Одоо гэж ярина. Барх одоо ишиг болчихсон юм аа. За би 1959 онд ажилд орсон. Миний нутаг бол Завханы хүн ээ би. Ээжигээ дагаж ирээд энэ ноосны үйлдвэрт ажилд цагаач. Ёстой. Тэгээ ноосны үйлдвэрт ажилд ороод угаалганд 10 жил ажиллаад, тэгээд лаборатори хийж лаборант 10 жил ажиллаад, тэгээд наагуур заагуур гадуур дотор ажиллаж чад 28 жил ажиллаад тэтгэврдээ орсон. Хамт олонтойгоо одоо сайхан байна. Баярлаж байна. Баярлалаа. За ингээд авчээ. Өө сайхан. За сайхан. Одоо уур дуртайгаа уулзаж байгаа их гоё байна. Та нартаа өсөө сайхан. Эрүүл сайн сайхан өсөө урдуудаа настаарай гэж хүсье. За баярлалаа. За маш дугуйтай. Яри яри. Яри сайхан. Цехээр ажил хамт олон байна. За угаах цехийн хамт олон байна. Гурван ээлжээр бүтэн. За мастер Дугарсүрэн, Жамангуа, Тэдэн самгууга тэгээд арын эгнээнд дандаа одоо ажилчид нь гурван мастерын ээлжинд болж энд болж ирсэн улсууд нь байна даа. Одоо миний хөлийг хугалж ирсэн оюун өгч тэр зогсчээ л. Оюун өгч байж л. Эндээс нийлээд явж байна. За Далайжаргал байна, Цэцмаа байна. Төмөр бат байна тийм ээ. Томоогоо байна, Тагар байна, Бат Эрдэнэ байна, Мастер Наранбаатар Тэр ийм гоё гуйсантай нэр. Буян жаргал байна. Төвшин байна, Оюун цэцэг байна, Наран цэцэг байна, Бат зөр байна, Наран цэцэг, Оюун Хэн билээ энэ чинь? Сэнгэл байна. Дэмбэгоо байна. Оюунталаа байна, Ачулангоо байна, Далаа байна, Орсоронгоо, Баасанталаагоо, Өвсгөлгоо байна, Гэрчулангоо байна. Тавжгаа энд орж ирж байна. Аа, тагж байгаа. Хурдан хүнтэй маш хурдан тийм. Хурдан. Адуу шиг гүйдэг хүн байлаа шүү. До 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 гэдэг. Тэгээд ярьдаг тийм хүн байлаа шүү дээ. Одоо сахилгагүй учраас одоо 60 хүрчээд сахилгагүй та Эрдэнэ самбуу мастерыг цаашлуулаад байна. Тэгээ Буян Баатар байна. Баатар гэж одоо баар өгдөг одоо ачгаар зогсууж байна. Лавсарангуй энд байж байна. Тэвгаагаан Лавсарангуй. Дугуйсаран мастер Ахмаа сууж байна, Жамгаа сууж байна, Эв сууж байна, Хөвсгөө сууж байна. Ийм сайхан хамт олон тэр жолооч ганц тэр ард зогсож байна, угаалганы цэг. Аа тэнд Баатаргаа бас гарan цугц явж байна. Ийм сонин улсууд ирсэн байна даа. За та нартай ингээд ийм сайхан олон жилийн дараа ингээд эрүүл сайхан уулзаж байгаад баяр хүргэе. Өшөө сайхан урт удаан насаараа гэж ерөөе. За ингээ үйлдвэрийн хамт олон маань ёстой бүрэлдэхүүн ирсэн улсууд бүрэлдэхүүнээрээ сайхан цуглдсан байна. Та бүгдээ урт удаан нас өшөө сайхан эрүүл энх урт удаан насыг хүсэн ерөөе. За дараа нь та нар сайхан одоо ингээд 30 40 жилийн дараа уулзсан дахиад та нар 10 жилийн дараа дахиад бүгдээрээ эх цуг сайхан уулзаарай. Та бүгдээ эрүүл энх сайн сайхныг хүсье. Гэж маань Доржихын хоёр хүүхэд Бамбар ах маань байж байна. Баасантлаа эгч маань байж байна. Бас л 10 20 жилийн дараа уулзцгааж байна. Бас л тэр үед Бамбар ах маань аавыгаа дагаад Оржихыг дагаад машинтайгаа л байнгын ингээл явдаг сан. Тэгээд араас нэг Гэнэ ах дээр ингээ машинтай явж байсан чинь мөр нь машиных нь мөр ингээ хоёр тийшээ займчаад явсан чинь энэ Бамбар явсан байна гээд Гэнэ ах маань тэгж ярьж байж билээ. Сажид байдаг байхад. За та бүгддээ сайхан эрүүл их урт удаан наслахыг хүсээд өсөн ерөөе. Аав ээж маань энэ гэрээс гэрлэж гарсан гэдэг. Аав ээж маань энэ Доржихын Дуламжийн эгчийн хоёроос гэр бүл болж анх гарч ирсэн юм. Тэгээ бид нар чинь нэг айл саахалтай явж ирсэн. Дуламжийн эгч маань их сайхан ажилтай мундаг улсууд байсан билээ. Олон сайхан хүүхдүүдтэй одоо бүгдээрээ эрүүл их сайн сайхан явж байгаа. Одоо бид нар та нарыгаа боддог шүү. Та одоо яриа ээж. За одоо. За яах вэ? За өөрөө яар. За ээж минь хөөрхөн сэтгэл нүдээд уйлж байна. Дуламжийн Дорж хоёртой байж байгаа. Тэгээ аавтаа хүн танилцаад гэр бүл болоод хэндийн гэрээс зэрэгцээд амьдарцгааж иржлээ. Ёстой л муу сайнаа дуудалцаад загнуулахдаа загнуулаад тэгэл явцгааж байсан. Гунж баг гунж их гунж таас гардаг байлаа. Хасгийн хаяа гэж тасганы овоо юу билээ? Асагт гуй. Хамгийн сүүлд асагт гуйдаа лаагт гарцаа. Тэгээ манайх хот руу нүгэ тэрнээс хойш эднийх маань өглөө хоёр өгш маань тэр асагт гуйдаа хөөрхий тэндээ өөд болцгоож билээ. Одоо тэгээ хүүхдүүд нь бүгдээрээ инх тунх сайхан сайн сайхан явцгааж. Энэ нарын өдргөө өдийдөнгөө яа. Ээж нь хөөрхий сэтгэл хөдлөлөөр уйлж байна. За хоёр өгчнийгөө өөр дурснаа бид нар. За баярлалаа. 66. 1966 онд манай аав ээж хоёр одоо нэг салжинд авдаг байсан. Тэгээд Хөвсгөл эгч бид хоёр Хөвсгөл эгч маань дөрөвдүгээр анги, би нэгдүгээр анги анх удаа тэр айлд амьдарч үзчихлээ. Тэр маань энэ Дугараа ах Долгор эгч хоёр байсан хайртай. Тэгэхэд инхээ жоохон Болдоо бүр жоохон өглөө цэцэрлэгт нөхөрж өгдөг. Ингээд зоддог чи юм. Намайг зодож байсан гэж. Санаагаас гардаггүй их нэг гоё дурсамж байдаг байхгүй. Эднийх айгу их цэвэрхэн. Тэгээд бид нар ч олоолаа өссөн тийм юм итгэхгүй. Нэг удаа л ингээд халбага руу заа энэ халбагыг хэн ингэж тавьсан, энэ халбагыг хэн ингэж тавь гэдэг яатсан юм болоо гэд хараад байлаа, хараад байлаа. Тэгээд би тавьсан гэсэн чи чи энэ халбагыг ингэж саван дотор ингэж биш, ингэж бүгдийг нэг тал руу ингэж налуулж ингэж түшүүлж ингэж тавьж явах ёстой шүү гэл тэгээд гэх мэтчилэн бас долгоор дугаар хоёроос сурсан юм надад их байдгийн. Тэгээд бас нэг харуулсан. Тий, бас нэг юм их надад бүр санаанаас гардаггүй юм байдаг байхгүй. Надад ингээд нэг зүгээр аймар ихийг зааж өгсөн. Одоо хүртэл би тэрийг бүр өргөжүүлээ. Хоёр зүгээр нэгдэг одоо таван зүгээр нэгдэг одоо цамц нэгдэг малгай нэгдэг аймар их бүгдийг нэгч. Бас л бид чинь айл саахалт ах хоёроосоо сурсан тэр мэдсэн юм тэр нэгдүгээр ангиас хойш надад бол маш их одоо хэрэг болж байсан. Одоо ч надад хэрэг болдог. Тэрэнд маш их баярлаж явдаг. Тэгээ аав ээж хоёр маань маш их дурсаж ярьдаг байсан. Эдний залуудууд бас их гоё гоё үйл явдлууд байсан гэж ярьдаг. Тэгээ ах эгч хоёртоо баярлаж явдаг шүү. За баярлалаа. Чи ноосны үйлдвэрт орохдоо Дугуйсараа ахынхаа ээлжинд орж одоо ноос зөөж ирсэн. Тэрийг заримдаа нойр мөрөө шөнийн 12-д одоо 12-оос хойш ажилд гарах нойр мөрөө нөгөө ноосоо тэврээд ингээд зогсно. Ах хөөе гэхлээр нөгөө бүр ноосоо аваад бүндэгнээ цаашаа гүйнэ. нөгөө тэгээ даахгүй заримдаа нөгөө сетк нь хоосон явуулна. Өглөө хурлаар орно ингээд загнуулаад тэгээд гэж одоо би Дугараа ахынхаа ээлжинд орж одоо ноос сүүлдээ зөөдөг байсан ингээд тавигч болж мэргэжил дээшилж одоо тушаал дээшилж би ажилд анх юм тэгж ороод тэгээ сүүлдээ одоо юу ялах тасагт орсон ингээл олон дамжлагаар одоо их явж ажиллалаа. Тэгээд би ах эгч хоёртоо их баярладаг шүү. За баярлалаа. Баярлалаа. Гарч ирсэн мартчихсан шүү дээ. Бид гурав гарч ирсэн тий. Тэгэхээр 53 онд үйлдвэрийн ажилчин болж ирээд тэгээд нэг хөдсөн дээлтэй одоо нэг жаахан иржээр Баглаанд цохиулж байж уйлж яаж ялаа. Хэдэн настай байсан? Тэг жоохон байсан гэж. 15 тавт 16 Харин тэгж ярьсан шүү дээ. Би өмнө 15 тавт 16 та гэж нэг нас нэмж харж байгаа. Ээж тэгж ярьсан. Пятан хангины пятан бариад энэ дээш дамжлах өгс явахдаа гэр хол өглөө нэг шонгийн мод мөргөөл. Тэгээд очсон чинь ах нь юу ч хэлэхгүй уурлахгүй. Их ч юм хэлэхгүй ахаа уурлна. Чи хаашаа юм чи гэж юм. Чи дүүгээ гаргаач жоох юм чи ажилд ороочихад одоо нааш нь шонгон мод мөргөөд сүйд болчихлоо өгцөө хадлаа гэдэг. Зүгээр зүгээр ах манай юу шударга яв яв зүгээр зүгээр чи. Суралгүй тэгээд. Тэгээд нэг хэдэн жилийн дараа би сажинд гарч энэ Хасчулууныхаа аавынд Бундгой хоёр дараа саж тэнд гişүү сэвэрдэггүй. Саж ямар болон хийхгүй. Гişүү хөдөө гараад байж. Тэгээд Хөвсгөл Хасчулуун хоёр жоох юм. Би яг ба тэгээд 30 жин тэгээд нэг сажинд байсаар гişүүндээ дарагчхаад орой харин эднийдээ аав чинь очиж надад тусланаа. За ингээд мод унагааны ичтүүрээ тэр тэгээд нөгөөх маань би заримдаа гişүүндээ дарагчин тэнд л ухаанд чинь мөнгө маань очиад л над гişүү хамжигаал хамжиж хоёлоо аваад хайчихаа тэгээд ирнэ шүү дээ. Манай аав чинь мод өрөөдөж унагаадаг хүн байсан. Тийм сайхан. Олон жил биднүүдийн ээж аавдаар бас Дугараа ах бид нар бас шажин дээр нэг гэрт байдаг гэсэн. Манай Дугараа ах чинь бригадын дарга аль байж байлаа. Сүүлд нь би өөрөө бригадын дарга болчоод эдний аав чинь урд нь хожуулан дээр тайрлаа. Тийм байна. Санитар авна гэж бас явдалтай хөдөө мод олон санитар авна. Тэгээ сүүлд нь явахдаа яг манай ах дүү одоо миний дүү нар хүүхдүүд байж байгаа юм чинь. Тэр чинь одоо бас арай андаас би бригадын дарга болчихно. Тэгээ тэр чинь одоо 10 см 20 см одоо чинь нэг 25 см. А 40 см одоо нэг 60 см болгоо. Тэгээ тэр чинь цалин тооцоо. Тэгээ хэрэг одоо одоогийн байдлаар янз бүрийн хяналт шалгуулах юм болоод байна шүү дээ. Та тийм нууц мэн гэж ярьж байгаа юм уу? Тэгээд үе өнгөрс тэр бол болсон. Тэгээ ингэж би хөрөн байранд байдаг ганцаараа. Тэгээд ахаагаас тусгаараа гарчхаад тэгсэн чинь ингэж гэж байгаа. Баасандаа жоохон би бид тэр нийлэг байсан. Бид нар очиж нөгөө нэг хоёр өнжил очиж долоо авна гэл бүр 2 хоногоо тэсч ядаж үлээгээд энэ үед долоо болохоор чинь зэрэг боорцог йоотой сахар, домбон сахар. Тэгээ хаяа нэг чихэр олдоно. Тэр нь бол тэрийг маш их хүлээдэг ерөөс. Хоёр өнжил нэг авдаг, өгдөг. Би дугуйхан очиж долоогоо авнаа гэж манай би ганцаараа тэгээд чихэр өгдөг байсан байгаа. А тэгээ хөдөө нөгөө сажин дээр байхад нь хагас бүтэн сайн өдөр аавтайгаа яваал очиж хонох ерөөсөө бөө ажил. Ерөөсөө тийшээ л явах сонирхолтой. Тэгээ хөдөө тий өвөл эдэр амралтаараа хөдөө дээр сажны тэр барьгаа дээр очиод нэг ганц хоёр хоноол ирэх гэл бөөн ажил ерөөс. Дугуйхан л очих бөөн сонирхол ерөөс. Одоо үдээ болохоор ч гэсэн ингээл чиргэлдэл явж л байна ах эгч хоёр тоо. Ах эгчтэй бол дөнгөж нийлээд эдний гэр ахын гэрээ бариад гарч байгаа юм. Шатсан чинь. Тэгсэн чинь тэр шинэ гэрүүд болсон ерөөсөө хүүхдүүд шинэ гэрүүд тэр Улаан Улаан даваанд очиод гэрээ барьлаа. Тэгсэн чинь ах маань ирээд бидүүдийг буулгаж гэр мэр барьж чичээл тэгээд явах гэсэн чинь энэ биш дагаад очсон байдаг. Ах маань өөрөө энэ чи хаацсан л да. Хаацчвал гэсэн чи харин хөшнөр ард нь өгчсөн байсан. Маш явахгүй. Тийм саний хөгжлөө. Сайхан миний дүүний миний хамт олон маш сайхан. Тий. За ингээд нэг оёдлын курст явчаад ирсэн юм уу нэг Яагаад дургаа ягаан ногоон энэ тэр конформ альчуур авчираад тэгэл би бүр яг санадаг байхгүй энэ банзарч ба хандж байгаа энэ тэр гэл байсан баг нэг альчуурыг нэг өөрөөр зангиддаг болгоод Аа нэг ингэж боогоод нэг энд боогоод нэг хүн болгон ногоон конформтой цэнхэр Тэр чинь дугуйг цэрэгтэй болсон хонь ягоо нэг би энэ араас нь очиад. Мэдэхгүй нэг хот яваад л ирсэн. Хот тий. Тий. Их гоё конформ альчуур. Даримаа хичээнд байж байгаа. Тийм дорж. Тий. Тэр жинхэнэ ясаа нэг Улаанбаатараас Даримаа хичээтэй. Соёлын өрийг тарьж илээ шүү дээ. Та тэр үед хүмүүс ингэж л альчуур зангиддаг болохоос ингэж мингэж эндээ мушгиж мушгичаад ингэж энд боодгүй байсан юм чинь. Танаар төгсөөд дуланжийн хүчээр эхэлсэн юм чинь яаж юуттэй байдгийг ингээд Даримаа хичээх тэгэхээр за балаа юм балаараа тэгэл гэсэн. Даримаа хич бас хатуу хүн шүү дээ. Хатуу хүнээс л хүн юм сурах юм. Үгүй. Тий. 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 За ингээд бүгдийн сайн сайхан тэл одоо За бүгдээрээ сайн сайхан. За миний дуусах. За бүгдийн сайн сайхан бүгд бүгдээрээ урагшаа. Дөрвөн шавьтайгаар зургаа болохгүй яах юм шиг болж байна. За юу хааваа ихээр. Аваараа миний хүн. За минь гарч байгаа авах, гадаа авах. Ингээд өргөнчлээд байгаа шүү дээ. Баярлалаа. Ээж яаж манай их багш. Багш. За энийг авч. Багшийн заасан замаар явж яргээд архиа ууж. Харин тий, архиа ууж. За би анх 1964 онд үйлдвэр баршаал артел гэж байхад ажилд орж байхад ийм сайхан тарган шар одоо тэр үед олон хүүхэд байсан даа. Тэгээд бид нэг тасагт ажиллаж амьдарч гэр орон мажиг гудамнаа хойно урд хоёрт байхад энэ Болдоо гэдэг хүү жоохон байхад миний хүү болох гэж гүйгээд байсан байхгүй юу? Болдоо юу? Тийм. Дараа нь болсон чинь манайха хүүхэд гарсан чинь хүүхдээ маань авна гэж гүйгээд байдаг болсон. Тэгээ Болдоо гүйж ээж нас нас гүйж ирсэн юм байна. Тэгээ манай энэ бид нар яагаад өргөмжлөө? Манай их багш. Бид нар амьдралын сайхан мараагчтай заасан гэсэн. Аа айл бүтээж огш мараагчтай заасан гэсэн. Манай их багш. Тэгээ энэ багш. Манай их багш энэ багш. Чи мартагдахгүй сайхан багш та. Бид ч ёстой өөрөө ёстой л нээрээ их юм сургасан. Их юм сургасан. За даваа минь зогсож байгаарай. Одоо зогсож байгаарай. Их багш энэ хараа их багш цэргийн анги 68 онд байхад цэргүүд хөөцөлдөөд хөө чи цэрэг дөхүүлж болохгүй гэж хадгалж байсан чинь даваа ирээд одоо хүргэнийг одоо ингэж хийгээд авсан шүү дээ. Одоо чи одоо над сайн баярлах хэрэгтэй шүү. Баярын мэнд сайхан. Тий. Хадгалсан хүүхнүүдийг хадгалж байсан гэж байна шүү дээ. Цэрэг дөхөхгүй гэдэг. Тийм ээ? Бид бүхэнд их юм зааж өссөн. Чи хайртай багш аа. Тодорч бол нээрээ. Бидний амьдралын сургаал тэгэл ажил төр Миний мэдэх Бямбаа эгч, Ойлоо эгч, гэсэн чинь бүгдийг мэдэж яг л ойр дотно байсан юм чинь тий. Та нар бид сайн мэдж байгаа. Тийм. Аа, Болдоо пүрвэ гэдэг ингээд тийм ээ ингээд цэцмаа ингээд бүгдийг бид нэрийг хоорондоо холбоотой. Энэ хүнд аа. Үнэхээр сайхан дуграагийнх манайх тийм ээ ингээд бид чинь одоо ингээд бүгд их багш ариг Бүгдээрээ тэсээ ээжээ ажил дээр очоо нэг зузаан эсгүүр хийх гээд эсгүүрийн машин. Тэгээд эсгүүр хийгээд тэгээд тэгж идэв байсан. Олон жил ээж нь эсгүүр хийсэн дээ бид бидний зааж Тийм урт хутгаар ингэж хайчаар хайчаар байсан тийм ээ. Дараа нь хутгаар. Хутгаар. Тэгээд дараа нь ийм цахилгаан машин. Тийм түлхтэй цахилгаан машинаар ингээд зурж байгаа те эсгүүрээ тавьж байгаа. Хутгаар яаж яхад чинь ингээд яг нэг хөвөнтэй өмс амцах голдуу идэг. Яг тэрний юугаар ингээд ширээг нь ингээд ганцны юу гаргаад өгсөн. Тэгэхээр ингээд хутгаа ингээд доош нь том байж болно. ингээд 30 см зузаантай давуу том байдлаар ингээд зузаан давхарлаж байгаа те. Бидний үед харин ажил хийдэг хөдөлмөрлөдөг тийм ээ. Тийм сайхан үе байсан. Бид бол залуу насыг бол сайхан өнгөрөөсөн. Одоо ерөөсөө. Сайхан ажил төрөлтөө бүх юм сайн Наригантай. наригантай, спорттой, тийм сайхан байлаа. Үе үеийг дурсан санахад сайхан байна. Тэгээ Болдоодоо баярлалаа бас биднүүдийг Би бас ингээд зовоод бас энэ сайхан хүүхдээ үзээд бас нэг юм хэлмээр санагдаж байна. Манай буу ичгээд одоо эсгүүрч манай Тэгээд машин тооно компьютер эргометр шиг тоо бид нар тоо хэлэхэд ерөөсөө ганц тэт тэт гэж байдаг тийм үү Тэгээ бид нар тооны машин гэдэг сайт сайт толгой сайт те. Хурдан боддог учраас толгой сайт те. Тооны машин. Бид нар асуудаг тооны машин маа энийг хэдээр хэд аа тэд байгаа хгүй юу гэдэг ингээ хэлж байгаа. Эний юм биш тэд Та сэтгэлээр хэрэг намайг сайт аргачаа сайт гэдэг юм байна. Бид хоёр нэг анги. Тэгээд одоо болт ингээ сайхан бие биентэйгээ холбоотой ингээд найз хонь аж дайж байна. Хамт олондоо сайхан сэтгэлээсээ бидний одоо дайд байж юм. Тэгээ бид нар одоо ингээ ийм сайхан байж байна. Тэр хүүхдүүдэд эгч дүү нартай миний махаар шөлдөж байгаа юм аа гэж чинь. Сайн Тэгээд амилчгүй. Яг та тэгээ. За Аа ингээд сайхан хөгжүүлтэй. Энэ доод Бүгдээрээ дараа одоо 10 жилийн дараа 5 жилийн дараа уулзахад бүгдээрээ эрүүл энх байгаарай гэж хүсэн ерөөе. Одоо бүгдээрээ сайхан ингээд явцгаа. Бид нар 70 жилээр уулзахад бас их сайхан байсан шүү дээ. 1008 онд. Аа тэгсэн гэсэн тийм гэсэн. Гоё байна. Сайхан болцсон одоо үеэр дандаа цуг ажиллаж байсан. Ийм сайхан хамт олон дандаа уулзаж дандаа би нэг мөрөөдөө тий. Мөрөөдөө гоё. Нөгөө хутлаа чи намайг яаж Би чи бодож сайхан хүлээж авч сайхан байдаг. Угаасаа сайхан шүү дээ. Суулгаж зүүж энэ тэр Зүүн хараа орж зүүн хараа сайхан. Гэж яваад ирлээ. Сайхан байдаг. Арагч ерөөсөө сайн хийсэн байх шиг. Сайн хийсэн. Тэр сайхан хамт олон үе үеэрээ. Үе үеэрээ сайхан хамт олон байдаг. Дандаа би нэгэ мартдаггүй хайр дуус чаач уусан. Манай мөө мастер байна. Та чи хаана вэ? Бэлгэд бид ойлгогч дээр очиод зад нийлсэн гэж. Тийм манай дандаа зад баригдсан гэсэн. Би бол цэнхэн баадна газар юм. Одоо тийм баадаж явах. Чи ёстой сайн хоноо хэрэгтэй байж тээ. Хоноо хэрэгтэй болж яадаг. Тусыг нэг чадъя гэж бодлоо. Нөгөө таныхаа таамаг сайхан байлаа. Аяг шамар ботод. Хотод маш сайхан сайжин төр төр хотод хийж байсан тийм сайхан хотод чинь миний үр хүүхдүүд одоо алхам хотод бас сайн сайхан амьдарцгааж байгаа юм байна. Одоо бид нартай уулзаж бид бас тэдэнтэй уулзаж нулимс унаган тоглоцгаая гээд тэр миний маань үр хүүхдүүдийн ажил амьдрал та бүхний ажил амьдрал улам хөлөг сайхан байгаа. Зүйтэй ирээд өргөн барья. Буцаад ирэхэд гурван шиг дайраад ирэхэд далай шиг надад салгиж байгаарай та нар. Би орой бүгд хоёр шат дүүрэн устай тэгэл овёсоо бүгд устай. Одоо яаж юм болж Нэг мотоциклээр хөөж нэг дугуйн яднуудыг нэг оруулсан таа цугийн олон. Хөрвчээ дарга нэг согтоо. Та нэг сэнжтэй аягаар нэрчихгүй. Баг нь хаачаад байна юм чи. Тэр очиж босчих. За агуу барьж байгаа. Ядаж. Амжилт өрөөж ядаж. Арван удаа шиг арвин байх болтугай гэж амжилт өрөөж ядаж байна да. Сайн сайн. Нөгөө хатуугүй нэг смерть Ингээд асгацсан байхад ямар ч юм бэ. Тэр нөгөө нэг эсвэл болохоор яаж хатааж чадахгүй уурал ирдэг байна. Одоо шийдээ уцгаа. За галзуу биш. За сая би сантахын тал тавлаа. Үгүй хоёр гэртэй. Яг энэ одоо 5 цагт нийлмээр Үүдийг нээх хорвоогийн сайхан гэгээн тунгадаг өдрөө. Өнөөдөр төмөр тулай жилийн зуны дунд сарын шинийн 18-ны бэлэгт сайн өдөр, төөрөг заяагаа холбох төгөлдөр сайхан өдөр, төрсөн аав ээж төрөл саднаа баярлуулах төгс баясгалант хуримын өдрөө. Би энд сууж байгаа шүү дээ. Наа чи үнэ. Дүүсээ сайн байцгаана уу анд найз нараа, сайн байцгаана уу залуучуудаа. Өнөөдрийн бэлэгт сайн өдөр миний хүүгийн хурмын ёс сурлагын хүндэтгэлийн тайлга болох гэж байна. Бидний урилгыг хүлээн авч хүндэтгэн тайлганд хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж өлзий тэгш ерөөлийг өргөн дэвшүүлье. Хөддөө үл нэмж аав ээжийнхээ галаас галаа тастан өрх гэрээ нүхнүүлж байгаа миний хоёр хүүгийн хурмын ажиллагаа ийнхүү эхэлж байна. Та хоёртоо аз жаргал хүсэн ерөөж амьдралд нь тэгш дүүрэн өлзий тэмүүлэлтэй байхын ерөөлийг өргөн айлтгая. Одоо тэгээс баяртай баяртай. Баа маа адилхан. Миний хоёр хүүгийн хурмын ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэн бидний бэлтгэсэн зоогийг хүртэж сайхан одоо наадаж сайхан одоо баярлацгаарай. Ийнхүү хурмын үйл ажиллагааг нээснийг мэдэгдье. Том охин Алтанзул. За. Бага охин хэн билээ ахын? Мөнхзул. Хоёр сайхан болчихлээ манай. Дөрвөн туурайтай хөлөг минь дөмөн дөмөн гიშгэлэлтэй. Дөрвөн улиралтай нутаг минь дүүрэн дүүрэн жаргалтай. Алтан гэрэл, за Эрдэнэ чүрэг гарын одоо энэ хурмын ёслолын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн та бүхэнд одоо Эрдэнэ чимгийн аавын хувьд баярласнаа илэрхийлж байна. За энэ манай одоо Эрдэнэ чимгийн ах эгч дүү хамаатан бүгд ирсэн байгаа. Бүх хүрэлцэн ирсэн хоёр талын хамаатнууд, ажлын газрын хамт олон бүгдэнд баярлалаа илэрхийлье. За өнөөдөр нэрээ үнэнхүү сайхан өдөр тохиож байна. Бид хотоос Улаанбаатар хотоос ирсэн. Өчигдөр бидний замдаа ирж явахад Алшантын ах нь ирж явахад даваагаар даваад ирж явахад бороо хор орсон. 23 өдөр бороогүй байсан манай нутаг тийм сайн бороо уртаа. Өнөөдөр ийм сайхан өдөр энэ сайхан ах дүү нар бүгд ирсэн. Алтан гэрэл Эрдэнэ чимэгт за мөн одоо хүрэлцэн ирсэн бүх хүмүүсүүдэд эрүүл мэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд бүгдээрээ энэ урд хунтаа тогтоос. Тэнд байгаа эндээс хийгээд тэгээд байгаа шүү дээ. Хонхын дүүрэгт явах байхгүй. Тэндээс Ширээ ширээ. За. Энэ ч юм уу? Удаан нэг юм уу? Юу?.